Эрхэм үзэгч та бүхний энэ өглөөний ямар амгалан айлтгий та бүхэн сайхан амжилтгаснаа. За өглөө бүхэн үзэгч тантай студийнхаа зочны хойноос маш олон зочдыг уулзуулж олон сонирхолтой ярилцлагыг хүргэсээр ирсэн кофе юу цай юу нэвтрүүлэг. За ээлжид зочноо студийнхаа зочны хойморт урьж ирүүлсэн байна. Тэгэхээр өглөөний мэндийг хүргэе. Бидний урилгыг хүлээн авч за аймагаас Улаанбаатар хотод эренгүүтээ студид мань морилж ирсэнд баярлалаа. За сайн байна уу? Та бүхэн бас өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр бидний урилгаар энэ өглөө Говьсанбрын аймгийн засаг дарга Батсуур студид маань морилн саатжээ. Тэгэхээр сайхан хаварчж гин үү? Ажил төрөл нь тавлаг байна уу? Говьсанбрын аймгийн хаваржил тэр байна гэсэн асуултаар яриагаа эхлүүлээ. Нэвтрүүлэг маань бас өөр юм гэсэн уламжлалт асуулттай. Та кофе уух уу? Цай уух уу гэсэн. Тэгэхээр таны хүсэлтээр кофе бэлдлээ. За тэгэхээр кофегаа амтрахаа уугаад хойлоо. Энэ өглөө яриагаа үзэгчдтэй хүргэе. За Говьсанбар аймагт төг энэ жил бас Монгол Улс даяараа бас хүн төвлөгийг даван тууллаа. Тэгээд цас одоо соёл хайлж одоо орон цагт ирж хавар одоо болж байна. Тэгэхтэй өнөхөр одоо энэ хүн төвлөгийг одоо бас болчихд маань малах одоо таван шуум ол маань ч гэсэн бүгд л одоо хүнд таван тоглож одоо энэ хаврын одоо бас их садах шороотой цаг үеэрлэг л одоо даван туулах гэж байна. Тэгээ одоо өрн цаг гэж байгаа учраас бас сайхан хавар бол тоойл гэж одоо. Нилийн хавсрагтай хавар болж байна. Тэгж байна. Ер нь хавсрагтай байна. Одоо бас цагаараа одоо өөрчлөлтүүд бас өөр өөрхөн болж байна. Саяхан одоо өрсөн лоногт маш хүчтэй шороон шуург дайрч өнгөрлөө. Тэгээд одоо аль хохирол байх тал даван болохыг зорж байна. Мэдээж одоо төр хувийн хвшлийн ажил бол явдгаараа явж байгаа. Гэтэл нөгөө хөдөө аж ахуй, мал аж ахуйг авч явж байгаа малчин төмний маань сэтгэл санаа ер нь хэр байх шиг байна. Төл хүлээ авалт ер нь Говьсанбар аймагт хэр байгаа гэдэг нь хавар. За энэ жил нийт малын маань 20 гаруй одоо хорогдлоо. Тэгээд одоо малчт маань өнөхөр сэтгэл санааны хувьд бол хүнд байгаа нь ойлгомжтой. Гэхдээ малчтын маань ууж байгаа малч хаан хувьд бол одоо бас их сэтгэлийн дэг таартай юм шүү дээ. Тийм учраас бол одоо энэ одоо байгаль цаг үрэг даван туулаа дахиад одоо мал сүргээ өсгөөд ажил амьдралаа залгуулах тийм сэтгэлийн тэмдэгтэй олсууд. Тийм учраас төр засгаас, аймаг нутгийн удирдлагаас бид нэр өөртөө самарах юмараа дэмжиж явах юм бол одоо бид нар энэ цагийг таван тоолоод цагийн цагийн нэгдэд бол ихтэй байх. Та бас нэлээдгүй дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа шиг байна. Зүгийн дараа эрсдлийг даван туулахад бас танай аймгийн зүгээс за одоо сэгзэн устгалж байгаа юм уу те. Одоо маш олон хөндрлүүд бий болно шүү дээ. Одоо уран дулааны цаг эхлэхээр за сэгцэн муудхаас ахуулаад нөгөө халдварт өвчнүүд бий болно. Малчид өөрсдийн хүчээр бас нөгөө ажлыг бас яг гадан хийхэд дийлэхгүй төрийн бас тусламжийг зайлшгүй авах шаардлагууд үүснэ гэв. Одоо гол ажил бол одоо малын энэ хорогдол байна. Энэ малын хорогдол одоо манай нийт малын 20 гаруй нь хорогдсон гэсэн. Энийхэн одоо малын сэгцэмийг одоо төр засаг аймаг орнотгийн одоо өдөрлгүүд багийн дарга нар бид бүхэн санаачилж л одоо эднэрийг одоо ариутгаж цэвэрлэж устгах ажил зохион байгуулахгүй бол малчт маань өнөхөр энэ өвлийг даван туулахд маш их ядарсан. Тэгээд одоо тэднийг цааш нь одоо устгаж ариутгаж одоо байгаль орчныг цэвэршүүлнэ гэдэгт бол хүндэлтэй. Тийм учраас бид бүхэн санаачлаад одоо гурван чиглэлд одоо бас өдөөгийнхөө гурван багт одоо хүнд даацын машин механизм гаргаад одоо газар дээр нь хад булаад ариутгаад явах тийм ажлыг зохион байгуулад ерөнхийдөө дуусах шатндаа орж байна. Тэгээ энэ өвлийг ч гэсэн бид нар одоо бас энэ зам хаагдсан газар цас ихтэй одоо үлж хавржаатай айлуудынхаа бүхэл өмийг очиж цэвэрлэж за малчтай туслахыг аяныг зохион байгуулж тэгээд одоо манай аймгийн ард иргэд аж ахуй нэгж байгууллагынхаа бүр өөрснөө санаачилж одоо малчин айл өрхөгийг одоо хариуцсан авч хотод нь очиж засгийн цэвэрлж өгч одоо хамтран ажилласан тас мөнгө өгөх баяртай гэдэг. Яг энэ ажлууд бол за бусад аймагуудтай харьцуулт хийхэд нэг анхдагч бас нэлээд ажлыг санаачилж хийж байх шиг харагдсан. Төрийн албаагчтай ажилласан чөлөөлөд одоо малчтын хотод очиж туслах гэж сая та яриллаа. Хэд хэдэн ажлыг хийсэн юм уу да гэж бас анзаарч харж байсан. Ер нь тэгс ер нь тэгээ 11 сард цас хорвол тэгэл олон үеийн татамжтайгаар одоо тэгэл нөгөө мөсн цуд төмөр цуд гэдэг нь болцсон шүү дээ. Тэгэхээр одоо бид нэр тэгдэргүй өвөл хүнд болохыг мэдсэн юм чинь тэгээд эртнээс одоо бас аж ахуй нэгж байгууллагад төрийн албаагч та одоо уриалаад та бүхэн одоо ахトゥ
найз нөхөд аав ээжтэй туслахаар бол одоо эртхэн саналаа өг очоод тусал. За бидний зүгээс л одоо цалинтай чөлөө өгье. Тэгээ очоод хамтдаа ингээд нэг үлгийг даван туулгач яа гэсэн одоо хүсэлт байсан. Тэнийхэн дагуу бид нар шийдвэр гаргаад одоо ажил зохион байгуулж энэ ажлын үр дүнд одоо бас эрсдлийг бас даван туулгад бас нэлийн том тус болсон гэж бодож байгаа. Тэгээ Говьсанбаар аймаг энэ 2024 оныг нэрсэн жилний болгож зарлалаа. За ер нь засгийн газраас бол одоо шин сэргэлтийн бодлого гэдэг бодлого тодорхойлоод явж байгаа шүү дээ. Үүний хүрээнд одоо бас бид нэр бол одоо өдөөгийн сэргэлт гэдэг. Тэгээ өдөөгийн сэргэлтийн үр дүнд одоо Говьсанбаар аймаг бол одоо нэлээд олон ажлыг зохион байгуулж байгаа. Дээр нь энэ жил одоо бүсчилсэн хөгжил гэдэг. Засгийн газраас бас зорилттой ажиллаж байна. Өгсөн хөгжлийн үр дүнд одоо Голсонбор аймаг яаж хөгжих юм бэ гэдэг зорилтыг бас бид тохон тавьж ажиллаж байна. Голсонбор аймаг өөрөө одоо газар зүйн байрлалын хувьд бол одоо бас маш одоо Монгол улсын төв цэгт байрладаг. Энэ газар зүйн давуу байдлыг ашиглаад одоо цаашаа бид нар Голсонбор аймаг тээвэр логистикийн төв болох өрн боломжтой эдийн засгийн томоохон одоо төв болон хөгжих боломжтой. Энэ үзүүлэлтүүд нь одоо юунаас тодорхойлогдож байгаа юм бэ? Сүүлийн одоо 4-5 жил бол тогтмол одоо эдийн засгийн өрсөлдөх чадвараараа 21 аймагаас одоо 5 дахь байранд тогтмол байр эзэлж байгаа юм. Тэгээ энэ маань бол одоо бас цаашдаа Монгол улсын эдийн засагт томоохон хөв нэмэр оруулах аймаг болон хөгжих юм процесс нь нөхцөл нь бүрдсэн байна гэж миний хувьд үздэг юм. Энэ дээр үндэслээл одоо бид нар бас энэ хөнгөн болон хүнд төрөлдөр за одоо Баянтал санда мал аж ахуйн үйлдвэр технологийн эко парк гэдэг одоо энэ паркийн төслийг хэрэгжүүлэхээр зорж байна. За Шивээгуул санда энэ хөрөн нүүрсний ордыг төшөглээд одоо бас эрчим хүчний үйлдвэр, химийн үйлдвэр тий одоо нүүрснээс гаргаж болох ямар үйлдвэр бүтээгдэхүүн хийж болох тэр үйлдвэрийг бас байгуулахаар зорж байна. За аймгийнхан төв Сүмбэр суман дээр бол одоо тээвэр логистикийн нэгэн томоохон төвд эдийн засгийн томоохон чөлөөт бус гэдэг юм уу тий. Өмөрхөө төвүүдийг байгуулахаар бас бид зорилттой ажиллаж байгаа. Засгийн газраас хэрэгжүүлж байгаа ажлуудыг нэлээдгүйгээр одоо дэмжин ажиллаж аймаг бүр өөрийнхөө одоо онцлог тухайн одоо ажлыг зохион байгуулах чадамжтай тулгуурлаад олон ажлыг хийж байна л да. Тэгэхээр Говьсанбаар аймаг бол одоо бусад аймагуудтай харьцуулахад харьцангуй залуу аймаг. Хамгийн сүүлд байгуулагдсан гэж бас хэлж болох байх 2024 онд 30 жилийн яваа хөгтөж нэлээдгүй ажлыг бас бэлтгэл цэхих ажлууд их багш байна. Говьсанбаар аймаг энэ жил 30 жилийнхоо тэмдэглэж байна. За анх 1991 оны 6 сарын 21-нд 46 дугаар тогтоолоор Чойр хотгод одоо үүсгэн байгуулагдж ирсэн. За 1994 оны 5 сарын 6-нд Улсын хурлын 32 дугаар тогтоолоор Голсонбор аймаг одоо үүсгэн байгуулагдсан. Тэгээ энэ үүсгэн байгуулагдсан цагаас хойш одоо энэ жил яг 30 жилийнхаа тохиож байна. Одоо энэ удахгүй 5 сарын 6-нд болох гэж байна шүү. Одоо яг үүсгэн байгуулагдсан өдөр нь. Тэгэхээр энэ жил одоо бид нар бас 30 жилийнхаа өгтөж одоо бас олон ажил зохион байгуулж байгаа. Өнөө хамгийн том ажил нь одоо боржгон наадмаа хийж Голсонбор аймгаас орчлиа гэж. Тэгээд үнийг өгтөж одоо сая бид нар боржгон судлал Голсонбор 30 гэсэн эрдэмтлэгийн хурлыг зохион байгууллаа. За бас урлаг спортын олон тэмцээнүүдийг зохион байгуулж байна. Өсвөр үеийн теннисний одоо ширээний теннисний улсын аврагчлал руу тэмцээн зохион байгууллаа. Волейболийн зүүн бүсийн аврагчлал руу тэмцээнийг зохион байгууллаа. Одоо утгахгүй Шойр Марпан одоо нэгэлттэй гүйлтийн тэмцээнийг одоо ингээд бас зохион байгуулах гэж байна. За тэгэл боржгон наадмтайгаа золгоно. За хөрөнгө оруулалтын ажлуудыг бас нэлээд хийж байна. Голсонбор аймаг одоо 30 жилийн хугацаанд одоо бас жижиг аймагаас одоо залуу аймаг боллоо ингээд төвчж байгаа. Энэ хугацаанд одоо бид нар одоо энэ аймгийг одоо Монгол улсын иргэн бүхэн л одоо ихтэй тогтой нөхцөлд амьдрах тийм эрхтэй багстай. Энэ үднээс Говьсанбаар аймаг бол одоо бас хүндээр одоо ээлтэй амьдрах орчин, цэвэр цэнцгэр, эрүүл ийм орчинд одоо чилж амьдрах нөхцөлийн бүтнөр бүрдүүлж байгаа. Тийм учраас ялангуяа дэд бүтцийн асуудлыг одоо бүрэн шийдвэрлэж Говьсанбаар аймгийн нийт иргэдийн одоо
60 гаруй хүн нь л одоо бас нийт юм болон одоо амьны орон сууцнда амьдарч байна. За одоо 98% нь одоо эрчим хүчний сүлжээнд бүрэн холбогдсон байна. Цаашлаад бид нар одоо орон сууцны хангамжийг нэмэгдүүлснээр бол одоо Улсын Бүр аймаг бол одоо бас иргэдтэй хэлтэй аймаг болоход ойрхон байгаа. Одоо хүний хөгжлийн индексээр бол энэ жил улсад одоо бид нар 4-р байранд ирмэлгдэж явж байгаа юм аймаг. Ойгоо угцсан хүүхэд залуучуудыг дэмжсэн бол ажлууд хийгдэж байгаа шүү. Тийм. Яг ойн хідэнд тэмдэглэгдэх вэ? За, Боржгон наадам байна 7 сарын 26-аас 28-ны хооронд одоо болно. Тэгээд одоо энэ Боржгон наадамд маань одоо Боржгон хөгтөн одоо Октаалсууд болон одоо Монгол улсын иргэд маань одоо бас Улсын Бүр аймагт ирж одоо энэ Баян тал суманд болдог тал хэрийн сайхан дэлхийд ба одоо ганцхан байдаг энэ Монгол наадам бид төр хийм гэдэг. Энэ наадам та бүхэн бас хүрэлцэн ирж оролцохыг бас урьж байна. Сонгуулиас хойш, за улсын наадмаас хойш тухтайхан шиг харин тэгээд 2019 онд бид нэр одоо энэ Боржгон наадмаа хийсэн. Одоо энийг бол одоо Баян тал сумын хөдөө хөөр яг тэр сайхан талд бол одоо Монгол наадам гэж ямар наадам байдсан бэ гэдгийг бол одоо тэнд хийсэн учраас энд одоо Боржгон хотны одоо 5 аймгийн 17 сум байдаг. Энэ 17 сум байна одоо бас Боржгоны өвх төх өв соёлыг харуулсан одоо ивэн тарах хэмжээнүүдийг зохион байгуулалт. Сум болгон өөр өөр гэсэн онцлогтой ингээд тийм арга хэмжээ эдгээр бас онцлог тийм наадам болдог. Тэгээ энэ жил одоо энэ наадам бид нар өсөө илүү өргөн хэмжээнд одоо тэмдэглэл өнгөрүүлнэ гэж бодож байгаа. Боржгон авгаар агуулсан за энэ өвх төхийг өвлөж тээж яваа 5 аймаг байна гэлээ. Энэ 5 аймагуд ер нь нэгдэж ямар нэгэн ажлууд зохион байгуулах уу? За Боржгон судлал Говьсүмбэр 30 эрдэм шинжилгээний худлаас гарсан бас үр дүнгийн талаар ярьж байгаа ч та. Ер нь 5 аймгийн 17 сум төдийгүй 21 аймагт одоо энэ Боржгон таа иргэд байдаг. Нийтдээ одоо иргэний бүртгэл мэдээллийн төвөөс авсан мэдээлэлээр бол одоо Боржгон авг авсан 740 гаруй мянган хүн байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо энэ 740 гаруй мянган хүн бол одоо бас энэ одоо Боржгон авгийн үүх төөх соёлыг бас мэдж авсан байх гэж бодож байгаа. Энийг нөшөө илүү бид нар бас түгээн дэлгэрүүлжтэй өв соёл төөхийг харуулах. За одоо өмнө цаашлаад одоо судалгаа шинжилгээнд дэрд үндэслээ те. Бид нарт мэдэгдэггүй ямар одоо өв соёл байна, төөх байна. Тэр бүгдийг бас таниулах үүднээс энэ тэр Боржгон эрдэмтлэгний хурлыг зохион байгуулсан л да. Энд дээрээс одоо маш олон тийм судалгаа дүгнэлт энд дээр толгуурлсан одоо тийм нийтлэл гэх юм уу судал дүгнэлт гарсан. Энэ бүгдийг бид нэр одоо ном болгоод одоо бас энэ иргэдтэй бас санардуулна гэж бодож байгаа. Тэр үүний дагуу бас манай Боржгон хөгтнийхэн бас энэ номыг үзснээр одоо бас бид нар ийм өвх төвхтэй, ийм өв соёлтой, ийм ард хүм байна гэдгийг бас ойлгон оч бодож байна. Тэгэхээр Боржгон хотны түүх, өв соёлыг одоо хамгаалах чиглэлээр хийгдэж байгаа бас үр дүнтэй ажлууд нэлээдгүй байна. Сая одоо ил байсан өв соёл түүхээс гадна мэдэгдээгүй байсан ямар ямар одоо өв соёлуудыг дэлгэрүүлж гаргаж ирэв. За өв соёлын хувьд бол мэдээж одоо Боржгоны өртөө Боржгон өртөөний дуу тий. Одоо Боржгон морин хоор, за Боржгон байшин, Боржгон имэл гэл одоо энэ бичт болон бичт бас өгөөд за байна. Тэгээд саяын эрдэмтлэгийн хурал дээр гол юм бол одоо яг Боржгон хотнууд энэ хаагуур нутгалж ирсэн юм бэ. Хаанаас одоо эхэлж одоо яг ер нь Говьсүмбэр аймаг бол өөрөө Боржгон гол хотны Боржгон хотны гол хот гэж нэрлэдэг шүү дээ. Тэгэхээр Говьсүмбэр аймаг одоо яагаад Боржгон хотны гол хот гэж нэрлэдэг байгаа юм? Энийг одоо бас нотлсон, батлсан тийм судалгаанууд бас нэлийн гарч ирсэн л дээ. Тэгээ энийг бас бид нэр одоо нийтл болгож одоо хэрэгтэй хүргэнэ. Аа. Ургийн авок бичигдэж эхлээл явж явах үед бүгд л одоо Боржгон авокт болчихсон юм тийм. Тэгэхээр Боржгон авоктон ер нь хаагур илүүтэй нутгалдаг байсан юм бэ гэхээр одоо өөх төөх нь ерөөсөн Говьсүмбэр аймагтай одоо салшгүй улбатай холбоотой болж таарх нэ. Энэхүү одоо зохион байгуулж байгаа ажлуудад иргэд олон нийтийг итгэвчүүлж, итгэвчтэй санаачлахтай оролцуулах тал дээр хийдэж байгаа юм ажлууд.
Тэр нь л одоо бидтрийн одоо ясаа энэ эрдэмтлэгэний хурал тэгээд одоо энэ спортын горжгон нэрийн дор одоо бидтрийн одоо эвлэлт нь нэгдэж энэ үх төх соёлыг л одоо харуулх хэл бол зориод зорилго болгоод энэ горжгон наадмыг л одоо 4 жилд нэг удаа хийж. Тэгэхээр 4 жилд нэг удаа хийх болгонд л одоо бид нар бас шинэ шинэ одоо үх соёлыг гаргаж ирж ард иргэдэд таниулах ийм зорилготой л байгаа юм л да. Өвтөгч нар маш олон байдаг тий. Тэр энэ дээр бол одоо маш олон Ахмад буурлуудаасаа үг сонсгоч байдаг юм уу? Өөх түүх, за эрдэм одоо эрдэмтэн судлаачдыг оролцуулах гээд дээр яг энэ борчгон судлал одоо Говьсанбар 30 эрдэм шинжилгээний хурал дээр очиж мэдээ авч яхад маш олон одоо эрдэмтэн судлаачд за мөн Дундгови аймгаас гэдэг юм уу? Өвтөгч нар маш олон оролцож байсан. Тэр хүмүүсийн сус мөлийн санаанууд бол гарч байгаа хэ. Номын санаанууд бол бүр тийм. Ер нь одоо Гурчгын соёлын өвтөгчд бол улам л хорцоор байна л да. Тэгээ нэрээ одоо бас энэ Ахмад гуурлуудаага одоо амьсрын дээр нь бид нар бас энэ бодит түүхийг одоо сонсч тэрийг одоо бид нар одоо хойц залуу үедээ бас уламжлуулан төвөө дэлгэрүүлэх тэдний хаан одоо яг дуу хоолойг бас сонсч бид нар цаашаа улам одоо баримтжуулж одоо хадгалахаас ахгуулаа тий. Энэ үг соёлыг чинь одоо баян тэгж одоо ер нь сэргээж цааш нь одоо ард иргэдэд төгөөж байхгүй бол энэ чинь мартагдчих юм л үг соёл ард юм ямар байх вэ тий. Тэр үнийг энэ одоо борчгон гэдэг нэрийн дор энэ борчгон наадмын дор бид нар илүү ач холбогдол өгч нэгдүгт нэгэн хөрөл хийж одоо ялангуяа энэ ахмад буурлуудаага оролцуулж тэднэрээс тэр одоо бодит үх түүхийг сонссон тийм бол болдог онцлог юм аа. Бид түүхээ мэдхгүй байж төрсэн санаачнаас ялгарахгүй гэсэн үг байдаг шүү дээ тий. За тэгвэл энэ 4 5 дугаар сард бас Чойр марафон 2024 нээлттэй тэмцээн нөхөрлөл 2024 спортын баг наадам буйс цэцгэлэг хавар аялжуулчлалын одоо соёлын ивент наадмууд гээд олон одоо арга хэмжээнүүд цөөн байгуулагдах нэ. Энд одоо зөвхөн Говьсанбарчууд оролцох нь уу? Одоо нөгөө ойролцоох бүсчилсэн аймагуд болон одоо боржгон овогтнууд тэр аяараа оролцох боломж бий юу? Ер нь одоо Монгол улстай ерөө нээлттэй. Тийм учраас одоо энэ Чойр марафон гүйлтийн тэмцээн бол нээлттэй. За нөхөрлөл 2024 тэмцээн бол одоо Говьсанбар аймгийн 30 жилтэй холбоотой 30 жилийн төгсөлтийн үй үйн төгсөгчдийн дунд зохион байгуулагдах ийм спортын тэмцээн баг. Энэ бол одоо нөхөр Говьсанбар аймагт одоо сургууль соёл төгссөн төгсөгчдийн дунд болно. За бүлс цэцгэлэх цагаар гэдэг нь бол одоо бид нэр бас Говьсанбар аймагт одоо Чойрын бүгд тойрхон байдаг. Чойрын бүгд тойрхны иргэн тойронд одоо сайхан бүлс цэцгэлдэг ийм цаг үе. За зарим улсад одоо Дорногой аймгийн хамрын хөл сакура цэцгэлэх гэдэг юм тэр бүлс цэцгэлэхийг одоо бас заримдаа нэрлэдэг. Энэ сайхан яг энэ цаг үеэр нь бид нар бас энэ Чойрын бүгд хайрхандаа одоо бас энэ бүлс цэцгэл цагаар гээд арга хэмжээг шашинтай холбоож одоо бас хий гэсэн тийм төлөвлөгөө байгаа. Тэр нь юу гэхээр өнгөрсөн жил одоо өнгөрсөн намар бид нар одоо Чойрын бүгд хайрхан чинь маш том одоо шашны том хийд байсан шүү дээ. Энэ хийдийн одоо хийжсэн шашны ослол одоо ганжуур өрх ослол гээд тэгээ энэ ганжуур өрхөх ёслолыг бид нэр сэргээж өнгөрсөн намар хийсэн. Энийгээ одоо бид нар хамтдаад бүлцэх цэцгэлэх цагаар одоо энэ шашныхаа ёслолыг хийм энэ нь болохоор 5 сарын 16-нд хийх. Тэгэхээр энэ 5 сарын 16-нд одоо бас манай Чойрын бүгд тайрханд ирж одоо бас аялал зугаалаа дээрэс нь одоо тэр Чойрын бүгд тайрхантай танилцаад тэгээд энэ арга хэмжээнд оролцоод одоо бас ингээд явах бүрэн боломжтой шүү гэдгийг бас ард иргэдэд хэлж. Энэ ч үднээс одоо аймагта хийгдэж байгаа олон ажлуудыг таниулан сурталчлах, иргэд олон нийтийн аймагтаа бас татан оролцуулах тий. Тий, энэ бол одоо бидний л одоо Говьсанбар аймгаас сурталчлах гол ажлын нэг л дээ. За, таны хувьд бол Говьсанбар аймгийн засаг даргаар 2 туудаага танилцдаг ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хугацаанд одоо аймаг сумдынхаа хөгжлийн чиг хандлагыг одоо ингээд бүрэн эргүүлж чадсан хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын олон ажлуудыг хийж хэрэгжүүлж байна. Юу нэ аймгийнхаа ирээдүйн чиг хандлагыг хэрхэн харж байгаа вэ та? За миний хувьд одоо Говьсанбар аймагт төрж өсч сургууль соёл төгссөн хүн. Тэгээд одоо төгсж ирээд Говьсанбар аймагт ажил амьдралын хангараа гэхлээр ингээд ажиллаж байна. Тэгээд одоо Говьсанбар аймгийнхаа
хөгжил цэцгэлтэнд яах аргагүй л гар би оролцоод явж байна. Тэгээ одоо Гуйсанбүрэн аймаг маань бол одоо 21 аймагын хамгийн залуу аймаг. Тэгээ одоо сүүлийн үед бол одоо нийгмийн эдийн засгийн салбарт бол одоо агт төвсөл гарч одоо өрсөлдөгч одороо одоо 5 дахь байранд байнга байгаад байгаа. Үүний гол үндэс нь бол одоо юу юм бэ? Гуйсанбүрэн аймгийн ард иргэд яг аятай тухтай амьдрах нөхцөл байдлыг бид нар хангаж үгүй гэдэг нь бол одоо суур дид үтсүүдийг бүрэн шийдвэрлсэн. Энэ дээр жишээлбэл одоо цэвэр усны хасуулыг бид нар бүрэн шийдвэрлсэн. За одоо эрчим дулааны станц одоо барьж байна. Цэвэрлэх байгууламж барьж байна. За Гуйсанбүрэн аймаг өөрөө дид үтсийн одоо гол зангилаа бүсдээр байдаг. Үнийг төшөглөөд одоо бид нар бас Гуйсанбүрэн аймгийнхаа хот төлөвтийг шинээр хийж байгаа. Шинээр хийснээр одоо Гуйсанбүрэн аймгийн одоо хэрэгцээ тавьгаа орон сууцны асуудлыг бүрэн шийдвэрлэх, газрын асуудлыг бид нар шийдвэрлэчихэд явж байна. Цаашлаад бид нар одоо Гуйсанбүрэн аймагт одоо ногоон байгууламжийг бий болгох. За хүүхд залуучуудыг одоо аял зугаалах, чөлөө цагаан өнгөрүүлэх, зөв болсон өнгөрүүлэх тийм одоо талбайг бий болгох. За цаашлаад одоо гэр хорооллыг одоо барилгажуулах. За аварын мөхөрлийг бууруулах чиглэлээр одоо бас олон улсын төсөл хөтөлбөрүүдийг аймагт одоо хэрэгжүүлэх гэдэг энэ олон ажлуудыг хийснээр одоо бас Гуйсанбүрэн аймгийн хөгжилд бол агц цацарсан энэ саяхан жил болно гэж бодож байгаа. Миний хувьд бол бас аймагт үзэгцснээр бол ялангуяа нийгмийн эдийн засгийн салбарт бол томоохон өөрчлөлтүүдийг хийсэн. Тэгээд одоо нийгмийн салбарт бол одоо манайх 100 ортой шинэ имлэгтэй болсон. Энэ бол одоо Гуйсанбүрэн аймгийн имлэг биш одоо бүсийн имлэг болсон. Иргэн тойрны одоо нэрийн төр 7 сумын иргэд үйлчлүүлдэг тэр тамаа аймгийн усад олон сумдууд одоо манай эмчлэр үйлчлүүлдэг. За ерөнхий улсын сургуулийн элчин ерөнхий шалгалтын дүнгээр одоо манайх байнга одоо эхний 5 дахь байранд манай улсын чанарын одоо төвшин маань явж байгаа. Энэ бүгдээс бүдэд болголсон бүр аймаг бол одоо бас цааштай хөгжих одоо суурн бүрдцэн гэж одоо миний хувьд үздэг. Энийг одоо ирэх 30 жилд бол одоо Гуйсанбүрэн аймаг бол одоо бас Монгол улсын эдийн засаг томоохон хөв нэмэр оруулсан тийм аймаг болно гэхэл бүрэн итгэлтэй байна. Бусад аймагуудаас одоо өөрийн давуу байдлаараа юугаараа илүү гэж юу нэ та хардаг байна? За Гуйсанбүрэн аймагт бол одоо нэг давуу байдал нь бол одоо газар зүйн байрлалын хувьд бол яг төвцөгт байдаг. За одоо тэр төвцөгт байдгаар ашиглан одоо энэ жил бид нар Гуйсанбүрэн аймаг мандалга өөр хангаа чиглэлд автсан тавигдж байгаа. Тэгээ энэ автсан тавигдсанараа бол одоо хөндлөн чиглэлийн яг одоо уул зур зэрэг төр Гуйсанбүрэн аймаг байна. За эрэх жилээс бол одоо Хинтэн аймгийн чиглэлд одоо бас автсан тавигдна. За тэгээд одоо Орс хэтиг холбосон төмөр зам одоо яг Гуйсанбүрэн аймгаар дайраа өнгөрч байна. За автсан дайраа өнгөрч байна. За олон улсын шилэн кабель байна. Ингээд энэ бүгдийг үндэслээр ингээд харахаар Гуйсанбүрэн аймаг бол өөрөө яг энэ үйлчлэгээний салбар хөгжсөн, тээвэр логистикийн төв болсон ийм аймаг болно. Дээрээс нь манай аймгийн одоо эргэн тойронд байгаа одоо аймаг сондуудын уулуурхайн бүтээгдэхүүн Гуйсанбүрэн аймгаар л экспортод гардаг. Энэ экспортод гарч байгаа уулуурхайн бүтээгдэхүүний одоо орлого бол одоо улсын эдийн засгад бол томоохон хөв нэмрээр оруулдаг. Үүний үндсэн дээр ч гэсэн Гуйсанбүрэн аймаг одоо энэ бүссэн хөгжлийн хүрээнд одоо бас цаашдаа энэ эдийн засгийн томоохон одоо орлогоос одоо өөрийгөө бас төсөө бүрдүүлэх боломж үүднэгт бол би итгэлтэй байна. Тэгэхээр одоо эдийн засаг нь өөрөө тогтвожод ирэх юм бол энэ аймаг хөгжих нь тодорхой. За ихэд дагаад одоо мал аж ахуй тийм үйлдвэр одоо дөрөвнөөсөн ажлын байр тэгээ одоо эрчим хүчний үйлдвэр ашиглалтанд орчихно. За тэгээ мал аж ахуйн үйлдвэр технологийн парк ашиглалтанд орчихно. Левер тэр логистикийн төвөд ашиглалтанд орчих юм бол одоо ойрын 10 жилдээ бол одоо тэгэл 10-аас 20 мянган ажлын байр бий болчих юм боломжтой гэж бодож байгаа тооцоо хийж байгаа. Ер нь иргэдийнх нь хэдэн хувь нь ажлын байраар бүрэн хангагдсан бай. За мөн жижиг дунд бизнес эрхлэгчдийг ихээр дэмждэг бай. Дэмждэг дарга бай та. За ер нь мэдээж одоо ажлын байр бий болоход бол жижиг дунд бизнесийн салбар бол одоо маш одоо чухал ажил болж байна шүү дээ. Энийг дэмжснээр одоо бид нар бол одоо ажлын байр манай иргэдч гэсэн ажилтай бол орлоготой энэ төрлийн ахуй сайжирч ингэж явдаг. Тэгээд Гуйсанбүрэн аймгийн иргэд бас нэг онцлог байдаг. Тэр нь юу гэхээр одоо ингээд уулуурхай бүтээгдэхүүн ихтэй одоо аймаг. Тийм учраас одоо манай иргэд одоо
мэдгэж байгаа нь бол төрийн албаагч, төрийн бас байгууллагад ажиллаж байгаа ажлын байрууд байна. Тэрний гадна одоо бас одоо нөгөө яг тодорхой бас одоо жишээлбэл жанчны уурхад очиод ажиллах ч байдаг юм уу. За ирээд одоо бас төмөр замын төв логистикийн талбай дээр ирээд одоо жанч савлах, баяр муу уурхаан бүтээгдэхүүн савлах ч гэдэг юм уу. Ийм ажлын байрууд бол нэлээд байдаг. Тийм учраас бол манай ард иргэд бол одоо харьцангуй бас одоо амиг гэдэг утгад бол ажлын байраар хангагдсан. Энэ үднээс ч гэсэн энэ эдийн засгийн өөрчлөлт чадвар нь одоо өндөр байгаа учраас манай амигийн үзэлт өндөр байгаа гэж бас бид нар үздэг. Цаашдаа ч бид нар бас ажлын байрыг бий болгох тал дээр хийх ажлууд бол зөндөө байгаа. Энийг бас одоо анхаарч байгаа. Тухайн одоо аймагуудад ажлын байр байж ээж нөгөө хөдөөгийн сэргэлт, шинсэргэлтийн бодлого гэдэг энэ ажлуудыг хэрэгжүүлэхэд зөвхөн болох ба мэдээж одоо залуу аймаг тэр дундаа та өөрөө аймаг орон нутгаар өсөж төр одоо торноод тийм ээ боловсрал эзэмшээд буцаад орон нутгийнхаа хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа хүний хувьд залуучуудыгаа бас дэмжих тал дээр орон нутгаар шинээр одоо шилжин суурьж байгаа залуучуудыг дэмжих тал дээр хэрэг ажиллаж байна. За, Гуйсанбүр аймгийн нийт хүн амын 63% нь бол одоо 45-аас доош насны иргэд байдаг. Тийм учраас яалтч байхгүй залуу. Тэгэхээр одоо бид нар залуучууд руу чиглэсэн одоо ажлууд хийх хэрэгтэй. Тэрний ихний хамгийн түрүүнд нь болоод энэ орон сууцны асуудал байна. Тийм учраас энэ орон сууцны орон сууцыг барих одоо газрын асуудлыг бид нэр бүрэн шийдвэрлэсэн. Тэгээ одоо өнгөрсөн 7 хоногт бол одоо бид нар 9 байршилд одоо орон сууц барих энэ одоо тендер зарлалаа. Тэгээ одоо энэ дээр аж ахуйн нэгжүүд орж ирээд одоо орон сууц барих баг. Тэгэхээр одоо манай орон сууц барьснаар бол төрөөсөө орон сууц за тэгээд мөн одоо төрийн албан хаагчд болон одоо бас амжиргааны төвшин одоо өндөр гэж иргэдтэй одоо ипотекийн зээл олох шумаар одоо орон сууцаар хангах гэдэг. Энэ ажлуудыг нэгтгэхийн хоёрт одоо усан бассейн бүх спорт цогцлбор бид нар одоо энэ жил барьж эхэлнэ. Энэ бол одоо манай Гуйсан бүр аймгийн иргэд залуучуудын чөлөө цагаан одоо өнгөрүүлэхэд одоо энэ спорт цогцлбор орсноор бол одоо бас сайхан ийм ордон бий болно. Тэгэхээр өнөө ордонд одоо Гуйсан бүр аймгийн залуучууд одоо спорт урлаг одоо энэ төмрийн уралдаан тэмцээнд бол амжилттай оролцсон. Тийм өсөлт бүрдэнэ. Манай аймгийн хүүхд залуучууд бол их авьяастай ба шүү дээ. Ер нь бас Монгол улсын болон одоо төв дэлхийн үсгийн тэмцээнд бол одоо баян амжилт гаргадаг. Тэгэхээр одоо өшөө илүү амжилт гарах тийм нөхцөл бүрдэнэ гэдэгт бол итгэлтэй байна. Дархуул аймгийг залуусын аймгаа гэдэг байсан бол одоо Говьсанбэр аймаг залуусын аймаг болжээ. Мэдээж одоо хүм бий байгаа газар хэрэгцээ шаардлага байж таарна. Тэгэхээр одоо залуус руугаа чиглэсэн хөгжлийг бий болгож байгаа танд бас ажлын амжилтыг хүсье. Тэгээд төр төсвийн байгууллагуудаас бид одоо энэ ажлыг хэр хийсэн, тэм ажил гэл ингээд нөгөө шаардлага тавиал нэхэд байдаг л да. Хийсэн зүйлийг нь асуугаад мэдээж одоо бэрхшээлтэй зүйлүүд ч нөлөөдгөө тулгардаг байх аливаа ажлыг хийх. Тэгэхээр одоо ер нь бол саад бэрхшээлүүд ихэр тулгарч байна. Ер нь хамгийн одоо хүндрэлтэй байгаа асуудлуудыг дурдж болох та. За, Говьсанбүр аймагт бол одоо хамгийн хүндрэлтэй гэх юм бол одоо табиак тийм юм бол одоо яг тоочнаас яг хэлж чадахгүй. За, одоо эдийн засгийн хувьд л одоо бид нар бүрэн өөрийнхөө төсвийн орлогыг бүрдүүлдэг болох ёстой гэдэг үгнээс одоо төрөний хэлж байгаа энэ одоо улсад төлөрүүлж байгаа энэ маш олон орлогыг тодорхой хувийн одоо Говьсанбүр аймагт одоо оногддог бол одоо Говьсанбүр аймаг цаашдаа хөгжих бүрэн боломжтой. Төсвийнхөө орлогыг өөрөө бүрдүүлээд өөрөө аваа авчих аймагуудын нэг болно гэдэгт бол би итгэлтэй байна. Чадамжтай болоход тийм чадамжтай болоход тийм ойрхон байгаа. Тэгээд тэр ч үднэс одоо би бас одоо Монгол улсын эдийн засгийн зөрх нь одоо Говьсанбүр аймаг болоход бол ойрхон байгаа гэж би бас өөрөө дотроо бодож итгэж мөрөөдөж явдаг байхгүй. Тийм учраас Говьсанбүр аймаг бол одоо дэд бүтц зам харилцаа тийм нийгэм эдийн засаг боловсрал энэ бүх юм нь бол одоо яг суур шатандаа бүрдсэн. Цаашдаа хөгжөлт бэлэн болсон гэж би бол үздэг. За, тэгэхээр та бидний ярилцах хугацаа дуусах болж байгааг найруулагч санууллаа. Миний асуугаагүй бас танд одоо үзэгчдэд маань хэлхийг зорьсон асуулт байвал танд сүүлийн хормыг үлдээе. За, мөн энэ жил бол одоо хариуцлагатай жил, сонгуультай.
Заман Улсынбаар аймгийн 30 жилийн ойтой хийж хэрэгжүүлэх олон ажлуудтай, засгийн газраас хэрэгжүүлж байгаа аймагуудад одоо хариуцуулсан олон ажилтай жилээ. Тэгэхээр тийм учраас таны одоо цаашдын ажил хөдөлмөрт бас өндөр амжилтыг хүсье. Тэгээд сүүлийн хормыг танд өгье. За баярлалаа. Тэгээд энэ жил одоо Монгол Улсын засгийн газраас одоо бүтэлсэн үйлчлэн жил болгон зарлж байна. Тэгээд энэ бүтэлсэн үйлчлэн хүрээнд бол одоо бас ялангуяа энэ говийн бүс бол одоо Монгол Улсын эдийн засаг томоохон хөрөнгө нэмэр оруулдаг бүс. Тэгээд энэ бүсийн хүрээнд Улсынбаар аймаг одоо хүрээнд багтаж орсноор бол одоо манай Улсынбаар аймгийн хөгжил одоо бас их хурдтай хөгжих гэм боломжтой болж байгаа. Тийм учраас одоо энэ хөгжлийн төлөө Улсынбаар аймгийнхаа иргэдийг одоо хамтдаа зүтгэцгээе гэж бас хэлий. Нийт одоо говийн бүсүүдийнхээ ард иргэдийг одоо бүсийнхээ хөгжлийн төлөө хамтдаа зүтгэе. Монгол улсын эдийн засагт бол энэ говийн бүс бол одоо маш чухал ач холбогдолтой. Тийм учраас одоо өнөөдрөөс эхлээд бид нар бол одоо мэдээж одоо аймаг сум баг гэж байлгүй явах. Гэтэ одоо бүсийнхээ хөгжлийн төлөө хамтдаа зүтгэх тийм цаг ойрхон цаг үе ирчээд байна шүү дээ. Тэгэхээр энэ бүсийн хөгжлөөр хамтдаа хөгжснөр бол одоо Монгол улсын майнус хөгжнөдөд бол нэг өрөм ихтэй байна. Тэгээд одоо энэ жил таны хэлдгээр одоо олон сонгуулиуд болно. Энэ олон сонгуулиудад манай ард иргэд маань бас идэвхтэй оролцож одоо өөрсдийн олж байгаа одоо энэ эрхээ одоо хэрэгжүүлэхдээ юм боломж бүрдэж байгаа шүү. Тийм учраас сонгуулиудад идэвхтэй оролцоорой гэж бас уриалж байна. За баярлалаа. Орилго хүлээж авт студид маань хүрэлцэн ирсэн танд. За баярлалаа. Танай хамт олон бас ажлын амжилт хүсье. За баярлалаа.